Төхөөрөмжөө хэрхэн интернетэд холбох вэ? Univision-ийн шинжлэгдсэн Android төхөөрөмжтэй хэрэглэгч та өөрийн профайлаар нэвтрсэний дараа үндсэн меню тохиргоо Android тохиргоо зиснээс сүлжээ интернет хэсгийг сонгон ороод Wi-Fi хэсгийг идэвхтэй болгож асаана. Үүний дараагаар таны гэрийн Wi-Fi сүлжээ харагдах тохиолдолд Wi-Fi сүлжээний нууц үгээр оруулан нэвтэрнэ. Хэрв таны Wi-Fi сүлжээ харагдахгүй байвал бүгдийг харах цонхыг сонгоод өөрийн холбогдох Wi-Fi сүлжээн дээр дарж нууц үгээр оруулна. Wi-Fi сүлжээ амжилттай холбогдсон тохиолдолд холбогдсон тэмдэглэгээ гарч ирнэ. Wi-Fi нэр дараах байдлаар холбогдсон төлөвтэй харагдана. Таны Google Play Store, YouTube гих мэт аппликейшнд зарцуулагдж буй датаа нь төхөөрөмжит холбогдсон Wi-Fi сүлжээний дата эрхээс зарцуулагдахыг анхаарна уу.